Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газар алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлого болон түүний эхний үе шат болох шин сэргэлтийн бодлого засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийн хүрээнд ачаа тээврийн урсгалыг сайжруулж Ази Европыг холбосон транзит тээврийн дэд үтсийг хөгжүүлэх суур нөхцөлийг бүрдүүлэх зорилтыг дэвшүүлсэн. Энэ хүрээнд тавьсан зорилтуудаа үр дүнтэй, хурдтай, чанартай бас цаг алдалгүй хэрэгжүүлэхэд онцгой анхаарал хандуулан ажиллаж байна. Цар тахлаас үүдэн нэгэн үе царцсан зогсон байдалд ороод байсан дэлхийн эдийн засгийн цусны эргэлт хурдсаж хэвэн байдалд шилжлээ. Үүнд тээвэр логистик, зам харилцаа, дэд бүтц, шийдвэрлэх чухал үүрэг гүйцэтгэж байгаа билээ. Тиймээс Монгол Улсын Ерөнхий сайд оюун эрдний тэргүүлсэн засгийн газар хилийн боомтуудыг төмөр зам болон хатуу уншилт автсамаар холбохыг нэн тэргүнд чухалчилж тээвэр логистикийн өрсөлдөх чадварыг дээшлүүлэхэд онцгой анхааран ажиллаж байна. Монгол улс 2023 онд Дэлхийн банкнаас гаргасан логистикийн индексээр 30 байраар урагшилж 97 дугаар байрт орсон. Цаашдаа илүү урагшлах, илүү дэвшхийг бид зорж байгаа. Тээвэр бол эдийн засгийн хөгжлийг тэлэх хөгжлийн судсаа. Зам тээврийн салбар 2019 онд буюу цар тахал гарахаас өмнө бүх төрлийн тээврээр 69 сая таван ачаа 2022 онд 61 сая таван ачаа тээврэлсэн байна. Харин 2023 оны эхний 9 сарын байдлаар бүх төрлийн тээврээр нийт 75 сая таван ачаа тээврэлсэн өмнөх оны мөн үеэс ачаа тээвэр даруй 86% өссөн үзүүлэлт юм а. Агарын тээврээр 2023 оны эхний 9 сарын байдлаар нийт 1.3 сая зорчих тээвэрлээд байгаа нь өнгөрсөн оны мөн үетэй харьцуулахад олон улсын зорчих тээвэр 137%, орон нутгийн зорчигч 27% тус тус өссөн байна. Монгол улс Аз Европыг холбосон транзит улс болохыг зорж байна. Энэ хүрээнд манай улс нийт 14 улстай автоэрийн хэлэлцээрийг байгуулан олон улсын тээвэрлэлт хийх суур нөхцөлийг бүрдүүлээд байна. Тухайлбал 2023 оны 6-р сард Монгол улсын ерөнхий сайд оюун эрдний бүгд найрамд хятад ард улсын айлчлалын үеэр Монгол улс бүгд найрамд хятад ард улсын засгийн газар хооронд автоэрийн хэлэлцээрийг шинжилэн байгууллаа. Ингэснээр захиалах тээвэр буюу аялал жуулчлалын зорилгоор зорчигч тээвэрлэлтийг 8-аас дээш хүний суудалтай тээврийн хэрэгслэр бүгд найрамд хятад ард улсын Бээжин, Тэнжин, Хөх хот болон бусад хотууд руу хийх боломж бүрдээд байна. Далайн боомтоос эсвэл далайн боомт руу хятад улсын нутгаа дамжин чингэлэг тээвэр хийх нөхцөл бүрдлээ. Мөн Монгол тээвэрчид бүгд найрамд хятад ард улсын нутгаа дамжин Казахстан, Кыргызстан улсуудад нэвтэрч Европын орнууд руу тээвэр хийх боломж бий боллоо. Түүнчлэн Европын холбооны гол транзит улсын нэг болох Польш улстай автоэрийн хэлэлцээр байгуулж Европ руу гарах тээврийн гарцаа нэмэгдүүллээ. Ойрын хугацаанд холбооны бүгд найрамд Герман улс, Гүрж улс, Өзбекистан улсуудтай автоэрийн хэлэлцээр байгуулахар эцэлэн тохиролцоод байна. Мөн ойрын үед Монгол улсынхаа иргэдэд Урд Хөршийн, Ирээн, Такшикэн, Өрөмц зэрэг хил орчмын бүсийн хотууд руу суудлын автомашинтаа зорчих боломжийг нээж өгөхөөр анхаарч ажиллаж байна. Энэ хүрээнд Монгол улсын ерөнхий засгийн газар ерөнхий сайд хилийн боомтуудын нэвтрүүлэх хүчин чадлыг нэмэгдүүлэх ачаа тээврийн терминалуудыг байгуулахад одоо онцгой анхаарал хандуулж ажиллаж байгаа. Энэ хүрээнд гашуун сухатын боомтод жилд 10 сая тонн нүрс шилжүүлэн ачих хүчин чадалтай чингэлэг тээврийн терминал ашиглалтанд орсон. Мөн тус боомтод жолоочгүй автомат удирдлага өгөх AGV тээврийг нэвтрүүлж өдөрт 320 гаруй чингэлгээр одоо ачааг экспортод гаргаж байна. Түүнчлэн шивэ хөрөн боомтод чингэлэг тээврийн терминалыг шинээр ашиглалтанд орууллаа. Монгол улс нэгдэн орсон олон улсын хуурай боомтын конвенцийн хүрээнд замын үд, Улаанбаатар, Алтанбулаг, Цагаануур, Ховд, Чой болсон Сайн Шанд, Бичигт гэсэн цэгүүдэд хуурай боомт байгуулж экспорт импортыг нэмэгдүүлэх ажлыг эрчимжүүлэхээр Дэлхийн банк, Нэгдсэн үндэстний байгууллагын Аз Номхон далайн эдийн засгийн нийгмийн комиссар хамтран судалгаа, техникийн эдийн засгийн үндэслэлд боловсруулах ажлуудыг эхлүүлээд байна. Энэ бүхний үр дүнд эдийн засаг тэлж, экспортын хэмжээ нэмэгдэн, импортын тээвэрлэлт хурдсаж, тээврийн болон бараа бүтээгдэхүүний үн хямдран аялал жуулчлал хөгжих бодит үр дүнгүүд гарсаар байна. Цар тахлын улмаас үүссэн зарим бараа бүтээгдэхүүний үнийн хөөрөгдөл сансан хэмжээнд хүртэл буугаагүй байхад харин тээврийн үнэт тариф өртөг зардал хэд дахин буурлаа.
Илүү тодруулж хэлэх юм бол цар тахлын үетэй харьцуулахад тээврийн зардал 7-8 дахин хямдарсныг энд онцолж хэлье. Энэ эерэг нөлөө эдийн засгт алгуур боловч үр өгөөж өгсөөр байгаа. Агарын тээврийн либералчлал хямд тээж хүртээмжтэй нислэг бодлогыг Монгол улсын зам тээр хөгжлийн яам хэрэгжүүлж байгаа. Монгол улсын засгийн газар зам тээр хөгжлийн яам агарын тээврийн либералчлалд онцгой анхаарал хандуулан ажиллаж байна. Эхний бодит үр дүнгүүч гарсаар байна. Монгол улсын засгийн газраас 2023-аас 25 оныг Монгол зочлох жил болгон зарласантай холбогдуулан олон улсын болон дотоодын нислэгийн чиглэл давтамжийг эрс нэмэгдүүллээ. Өнөөдрийн байдлаар Монгол улс дэлхийн 42 улстай агарын тээврийн харилцааны хилэлцээртэй болж дэлхийн 115 цаг руу шууд нислэг үүлдэх эрхцүүлэн зохицуултыг бүрдүүлээд байна. Энэ 2023 онд гэхэд Катар, Грек улстай агарын тээврийн харилцааны тухай засгийн газар хоорондох хилэлцээрийг байгууллаа. Мөн Монгол улсын ерөнхий сайдын Америкийн нэгдсэн улсад хийсэн айлчлалын үр Open Sky хилэлцээрт гарын сурлаа. Ингэснээр одоо сүүлийн 20 жил яригдсан Монгол улс Америк нэгдсэн улсын хооронд шууд нислэгтэй болох асуудал өрн шийдэгдэж байгаа. Ийхүү нислэгт шууд нислэгтэй болсноор ТЗ-ийн үн одоо байгаагаас 2 дахин хямдарч 1,000-1,500 орчим доллар болно. За мөн одоо нислэг зарцуулах хугацаа 10-12 цаг болж одоо 30-40 цаг нислэгийн нислэгийн хугацаа 10-12 цаг болж богинсох юм аа. Эхний ээлжинд эх оны эхний хагас багтаж эхлээд Америк нэгдсэн улсын Сан Франциско хот руу цаашдаа боломжит одоо бүх хотууд руу болон Америк нэгдсэн улсаас Монгол руу одоо нислэг үйлдэх ийм бололцоонод бүрднэ. За ойрын үед Кувейт, Унгар, Их Британь, Испан, Латв улстай агарын харилцааны хилэлцээр байгуулахаар бид ажиллаж байна. За мөн одоо монголчуудын манд хамгийн ихээр одоо оршин сууж байгаа улс орнуудын нэг болсон сүүлийн үед Австрал улстаас Офиска хилэлцээрийг байгуулж шууд нислэгтэй болох ажлаас анхаарал хандуулан одоо чухалчилж ажиллаж байна. Эдгээр хилэлцээрүүдийг байгуулснаар дэлхийн одоо гол агарын тээврийн зангилаа цэгүүд рүү ямар нэгэн хязгаарлалтгүйгээр шууд болон аяллийн дугаар хувааж ашиглан нислэг үйлдэх зорчигч жуулчдад ая тухтай хямд зардлаар аялах боломж бүрднэ. Өнгөрсөн зуун манай улсад аялал жуулчдын одоо хөлд дарагдсан. За энэ үед манай зам тээвэр тэр дунд агарын тээврийн салбар эрсэн зочтой унаа хөлгээр одоо улдааж явуулахгүй байх үүргээ нэр төртөгөр гүйцэтгэснээр онцолж бас энэ хэлье. Тухайлах юм бол бүгд найрамд Солонгос улстай агарын тээврийн харилцааны хилэлцээ хийж Монгол Солонгосын оронд 7 хоногт 10 нислэг хийдэг байсан бол 70 нислэг буюу өдөрт дунджаар 10 нислэг хийх нислэг үйлдэх одоо эрхцүүлэн боломжийг бүрдүүлж аялал жуулчлалын оргил ачааллын үед одоо өдөртөө 12 хүртэл одоо нислэгийг бас хийсэн. Мөн Япон Монголын хооронд 7 хоногт 61, Монгол Түркийн хооронд 7 хоногт 28 нислэг үйлдэх одоо эрхцүүлэн боломжийг бүрдүүлж агарын харилцааны хилэлцээг тус тус шинжилсэн, зорчигч урсгалыг нэмэгдүүлж аялал жуулчлал худалдаа эдийн засгийн харилцааг өргөжүүлэхэд бодитоо үр дүнгээ өгч байна. Энэ онд үндэсний агарын тээвэрлэгч МЯД компани дэлхийн хамгийн сүүлийн үеийн технологиор бүтээгдсэн Boeing 787-900 агарын хөлөг хүлэн авч нислэгийн үйл ажиллагаанд ашиглаж эхэлснээр Монголоос дэлхийн одоо альч цэг рүү шууд нисэх боломж бүрдлээ. Эх оны 6-р сар ихэд МЯД компани агарын хөлгийн тоогоо 10 болгон нэмэгдүүлэхээр ажиллаж байна. Хөдөөгийн сэргэлтийн хөтөч орон нутгийн нислэг амжилтаас сэргэсэн. Орон нутгийн 8 чиглэлд нислэг сэргээсэн онгоцны тээцэг 2-2.5 дахин хямдруллаа. Монгол улсын засгийн газрын 2023 оны 5-р сарын 24-ний өдрийн хуралдаанаар орон нутгийн нислэгийг сэргээн тогтворжуулах үн тарифыг бууруулах асуудлыг хэлэлцсэн дэмжсэн. Засгийн газрын 2023 оны орон нутгийн чиглэлд нислэг үйлдэх арга хэмжээ тухай 201-р тогтоолоор МЯД компани 2023 оны 7-р сарын 1-ний өдрөөс эхлэн орон нутгийн 9 чиглэлд зохит нөхөн олгортойгоор нислэг үйлдүүлэхээр шийдвэрлсэн. Энэ дагуу МЯД компани 2023 оны 7-р сарын 1-ний өдрөөс эхлэн Өлгий, Ховд, Улиастай, Улаангом, Алтай, Мөрөн, Чой болсон 70 задуу чиглэлд амжилттай нислэг үйлдэж байна. 2023 оны 9-р сарын 30-ны өдрийн байдлаар орон нутгийн нислэгээр нийтдээ 310 мянган зорчигч тээвэрлээд байна. Монгол улсын засгийн газраас агарын тээврийн либералчлалын хүрээнд орон нутгийн нисэх буудлуудын хүчин чадлыг сайжруулахыг зорж байна. Тухайлах юм бол өндөр хаан нисэх буудлыг 4-р ангилын нисэх буудал болгох төслийг Кувейтийн сангийн хөрөнгөөр хэрэгжүүлж байна. Мөн одоо аялал жуулчлалын гол бүс нутагт байгаа Мөрөн, Гурван сайхан, Ховд, Чой болсон нисэх буудлуудын хүчин чадлыг нэмэгдүүлж
олон улсын нисэх буудлын статустай болгож олон улс руу шууд нисэх боломжийг бүрдүүлэхээр ажиллаж байна. 3. Экспортын гарц импортын үүдэн нэмэгдүүлэх төмөр зам. Бид сүүлийн жилүүдэд өөрсдийн нөөц дотоод нөөц бололцоогоо ашиглан хөгжлийн бас эдийн засгийн судас болсон төмөр замын том төслүүдэд амжилттай хэрэгжүүлж чадсан. Засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх төлөвлөгөөнд 1820 км төмөр зам барихаар төлөвлөснөс одоогийн байдлаар 960 км төмөр замын барилгын одоо ажлыг бүрэн дуусгаад байна. Үлдсэн 860 км төмөр замын төслийг төр хувийн хөвчлийн түншлэлийн хүрээнд хэрэгжүүлэх ажлууд хийгдэж байна. Шин сэргэлтийн бодлого үндэсний төмөр замын сүлжээг өргөжүүлэх хүрээнд 23 онд 5 толгой гашуун суха чиглэлийн 233 км, 5 толгой зүүн баян чиглэлийн 415 км, нийт 648 км төмөр замыг байнгын ашиглалтанд оруулад байна. Төмөр замын зүүн коридорын бүтээн байгуулалтын хүрээнд Орос Монголын хилээс Ирээн цав баян түмэн чиглэлийн төмөр замыг шинжилэн засварлах, Чой болсон хөөт, хөөтөс Монгол хятадын бичигт зүүн хотовч боом төртлөх төмөр замыг шинээр байгуулах бүтээн байгуулалтын томоохон ажлыг эхлүүлэхээр техник эдийн засгийн үндэслэл зураг төсөл боловсруулах ажлыг гүйцэтгэж байна. Улмаар Ирээн цав Чой болсон чиглэлийн төмөр замын шугамыг Чой болсон хөөт бичиг чиглэлийн шинээр байгуулах төмөр замын шугамтай холбон төмөр замын зүүн коридорыг байгуулж Орос хятадыг за мөн одоо Европ Азийг холбосон төмөр замын зүүн коридорыг хөгжүүлэх ачлагдлаа төслийг эхлүүлэх одоо бэлтгэл ажил хангагдаж байна. Зам тээврийн салбарт 2023 онд засгийн газрын тогтоолоор концессийн зүйлийн жагсаалтанд орулсан Арцсуур Нарийн Сухас Шивээ Хөрөн чиглэлийн баруун босоо төмөр замын коридор Сайн Шанд баруун урт хөөт чиглэлийн хөндлөн чиглэлийн төмөр замуудын төслүүдийг эхлүүлэхээр төлөвлөж ажиллаж байна. За мөн одоо шин сэргэлтийн бодлогын боомтын сэргэлтийн хүрээнд Монгол хятадын хилийн гашуун сухат ганц мод Шивээ Хөрөн сэхэ бичигт зүүн хотовч төмөр замын боомтуудыг холбох хил дамансан төмөр замын төслүүдийг эхлүүлээд байна. Хил холболтын Шивээ Хөрөн сэхэ чиглэлийн 7.1 км төмөр замын барилгын ажлыг өнгөрөх 5-р сарын 27-ны өдөр эхлүүлж ирэх 11-р сард багтаан дуусгахаар ажиллаж байна. Гашуун сухат ганц мод хил холболтын төмөр замын тэзүү зураг төслийг боловсруулан 9 сарын 28-ны өдөр бас шинжилгээний технологийн зөвлөлөөр зам тээврийн хөгжлийн яамны хилэлцэн баталсан. Одоо тус хил холболтын төмөр замын бүтээн байгуулалтын ажлыг ирэх 2024 онд эхлүүлэхээр төлөвлөж байна. Монгол-Орос хятадын эдийн засгийн коридорын гол зам болох хойд хилээс урд хил хүртэлх Сухбаатар замын үд чиглэлийн төмөр замын төв коридорын хүчин чадлыг нэмэгдүүлэх хос төмөр замтай болох түүний нэг чухал хэсэглэл болох Улаанбаатар хотыг тойрон гарах Богдхан төмөр замын төслийг мөн одоо хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа болно. Тус төслийн наривчсан тэзүүг боловсруулж Оросын талд хөргүүлсэн бөгөөд төслийн хөрөнгө оруулалтыг Оросын талтай хэрэгжүүлж байна. Ингэснээр төмөр замын төв коридорын нэвтрүүлэх чадвар нэмэгдэж транзит тээврийг хөгжүүлэхэд томоохон түлхэц болох юм а. Манай улс урд нь урагшаага замууд гэсэн ганцхан төмөр замын ганцхан гарцтай байсан. Харин ойрын жилүүдэд Орос, Монгол, Аз, Европ холбосон төмөр замын 3 коридор Алтан Булаг, Улаанбаатар замууд, Арцсуур, Нарийн Сухат, Шивээ Хөрөн, Ирээн цав Чой болсон бичигт гэсэн одоо 3 удаа Аз, Европ, Орос хэдтэй холбосон коридортой болон зам мөн одоо бас замын үд Ирээн Гашуун Сухат ганц мод Шивээ Хөрөн сэхэ бичигт зүүн хатавч Ханг Мандал гэсэн одоо экспортын төмөр замын 5 гарцтай болно хятад улс руу. Одоо бол 1 гарцтай байгаа. За энэ бол Монгол улсын ерөнхий сайд засгийн газрын санаачилсан шин сэргэлтийн одоо 5 цагэр хөтөлбөрийн төмөр замын салбарт дэвшүүлсэн одоо бодлогын бодит биелэл болж байгаа юм аа. 4. Чанартай зам чансаатай засвар арчлалт. Зам дагаж хөгжил ирнэ, бас зам дагаж хөдөөгийн сэргэлт бодитоор бий болно. Монгол улс нийтдээ 14900 км олон улсын болон улсын чанартай автозамтай цар тахлын өмнө буюу 2019 онд олон улсын болон улсын чанартай автозам зам одоо автозам дэвшлиг хатуу үйлчлэл замын хэмжээ 46% буюу 6900 км байсан бол 2022 оны мөн 50% буюу одоо 7485 км хатуу үйлчлэл автозамтай болж нэмэгдсэн. Түүнчлэн 2023 онд хүлээгдэж буй гүйцэтгэлээр улсын болон орон нутгийн чанартаа 400 км, тусгай зориулалтын 220 км, нийт 660 км хатуу үйлчлэл замыг ашиглалтанд оруулахар төлөвлөж байна. Автозамын салбарт 2023 онд улсын төсвийн хөрөнгө оруулалтаар нийт 755 км автозам барилгын ажил, 230
урт метр төмөр бетон гүүрийн барилгын ажил, гадаадын зээлийн санхүүжилтээр нийт 260 км авто замын барилгын ажил, мөн 200 урт метр төмөр бетон гүүр барилгын ажил, төр хувийн хөвчлийн түншлэлээр нийт 1240 км авто замын барилгын ажил, хувийн хөвчлийн хөрөнгө оруулалтаар 265 км авто замын барилгын ажил тус тус хийгдэж байна. Орос хятадыг хатуу хөлтэй автосамаар холбосон Азийн автосамын сүлжээний EH4 замын Монгол улсын баруун бүсээр дайран өнгөрсөн баруун босоо тэнгилхийн 745 км замыг бүрэн ашиглалтанд оруллаа. Энэхүү босоо тэнгилхийн зам нь Монгол улсыг урд хойд хөрш Ази Европтой холбосон Азийн автосамын сүлжээнд холбогдсон хоёр дахь коридор болж байна. Саяхан уг чиглэлд бүгд нэг хятад улс болон Оросын холбооны улстай хамтарсан гурван улсын туршилтын ачаа тээвэрлэлтийг зохион байгуулж транзит тээврийг эхлүүлсэн. Манай улсын автосамын гол сүлжээ бол Азийн автосамын EH3 сүлжээний Улаанбаатар дархан чиглэлийн 204 км зам барилгын ажлыг ирэх сард одоо дуусгаж, хоёр урсгал, дөрвөн игнэ замын хөдөлгөөрийг нээх гэж байна. Цаашид дархан булаг алтан булаг чиглэлийн 113 км автозам, Улаанбаатар хотоос замын боомт хүртэлх 718 км автозамуудыг хоёр урсгал, дөрвөн игнэтэй болгож, төр хувийн хөвчлийн түншлэлийн хүрээнд хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Ингэхдээ одоо байгаа автосамыг ашиглалтанд хэвээр үлдээж, иргэдийн зорчих хөдөлгөөнд огтхонч саад болохгүйгээр бүтээн байгуулалтын ажлыг хийж хэрэгжүүлнэ. Мөн Монгол хятадын хилийн ханг гашуун сухат боомтыг хатуу хөдөлгөөнтэй автосамаар холбох 5 толгой манлаа ханг чиглэлийн 477 км, 5 толгой гашуун сухат чиглэлийн 250 км тусгай зориулалттай автосамын төслийг төр хувийн хөвчлийн түншлэлийн хүрээнд хэрэгжүүлж байна. Монгол улсын засгийн газраас 2022 онд бүх аймгийн төвийг нийслэл хоттой хатуустай автозамаар холбож дууссан. Ингэснээр 21 аймаг 96 сум суурин газар хатуустай автозамтай болоод байгаа. Цаашдаа шин сэргэлтийн 5 цагийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх хүрээнд бүх аймгийн төвийг хооронд нь автозамаар холбох урд хойд хөрш Ази Европыг холбосон автозамын босоо 5 коридортой болох ажлыг эхлүүлээд байна. Эхлүүлэхээр төлөвлөж байна. Тус хөтөлбөрийн хүрээнд баг илэнх шивээ хүрэн, бургастай артсуур, эрээн цав бичигт гисэн автосамын 3 шинэ коридорыг нэмж байгуулна. Харин хэвтэй чиглэл цагаан нуур, сүмбэр, цагаан нуур уйлхан боомтыг хөндлөн холбосон хэвтэй чиглэлийн 2 коридортой болох юм а. Энэ хүрээнд Чойрыг Мандалговтой, Мандалговыг Арваа хээртэй, Чой болсон баруун урттай, Алтайг Улиастатай, Ховдыг Улаангомтой, Үлгийг Улаангомтой, Улиастаг Мөрөнтэй, Мөрөнг Цэцэрлэгтэй, Улиастаг Ховдтой гих мэтэр аймгийн төвүүдийг өөр хооронд нь холбосон бүс нутгийн одоо 5 цагираг автозамын одоо хавчлалтаа автозамуудыг барина. Энэ бүхний үрдэнд манай улс аймгийн төвүүдэд хэдийгүй Ази Европыг холбосон автозамын 5 коридортой болно гэдгийг дахин бас онцолж хэлье. Мөн 2024 онд автозамын хөдөлгөөний эрчим ихтэй хамгийн их эвдрэлтэй байгаа Дундгов, Өмнөгов, Хинтээ, Дорнод, Төв, Өвөр Хангай, Баян Хонгор зэрэг аймгийн нийт 350 гаруй км автозамд их засвар хийхээр төлөвлөд байгаа бөгөөд автозамын засвар ашиглалтын стандарт санхүүжилтийг нэмэгдүүлэхэд онцгой анхаарч ажиллаж байна. 5. Төгжрөлгүй төрийн үйлчлэгэ иргэддээ ил тод зам тээвэр. Манай улсын засгийн газраас Монгол улсын засгийн газраас дэвшүүлсэн шин сэргэлтийн бодлого тэр дундаа манай зам тээврийн салбарт гарч байгаа өсөлт дэвшил эрг өөрчлөлтийн үндсэн шалтгаан нь либералчлал, чөлөөт өрсөлдөөнийг дэмжсэн бодлого үйл ажиллагааны бодиттой үр дүн гэж харж байгаа. Хин нэгэнд давуу тал олгодог, бусдад хүнд суртал учруулдаг, авилга ашиг сонирхолд автаж автдаг босрог байдлыг халж, адил боломжийг бүгдэд нээлттэй тэгш олгосны үр дүнд зам тээврийн салбарт сэргэлт ирж эдийн засгийн өсөлтийг дагуулж байна. Монгол улсын их хурлын 2023 оны хаврын чуулганаар иргэний эсхийн тухай, төмөр замын тээврийн тухай салбарын гол тулгуур хуулиудаа батлуулж олон улсын иргэний эсхийн 4 конвенц нэгдэн орлоо. Зам тээврийн салбарын хууль эрх зүйн орчныг шинжилэн сайжруулах хүрээнд авто тээврийн тухай хуулийг шинжилэн боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэхээр ажиллаж байна. Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх арга хэмжээний төлөвлөгөөнд зам тээврийн хөгжлийн яамны хариуцсан хэрэгжүүлэх нийт 94 төсөл арга хэмжээ тусгагдсан. Үүнээс 2023 оны 10 дугаар сарын байдлаар 50 төсөл арга хэмжээ буюу 54% бүрэн хэрэгжүүлсэн, 35 төсөл арга хэмжээ буюу 38% хэрэг шатандаа байгаа бөгөөд хэрэгжилтийн хувь 80 гаруй хувийн гүйцэтгэлтэй байна. Эрхэм гишүүдээ, манай зам тээврийн салбарын
Иргэдтэй үйлчлэх чигүүргээ ил тод хөнгөн шуурхаа чанартай хэрэгжүүлж эдийн засгийн өсөлтөд зөвтгөр нь байхыг хичээн ажиллаж байна. Хөгжилт хөтлөх авт болон төмөр замын бүтээн Эрхэм гишүүдээ, манай зам тээврийн салбар иргэдтэй үйлчлэх чиг үүргээ ил тод хөнгөн шуурхаа чанартай хэрэгжүүлж эдийн засгийн өсөлтөд зөвтгөр байхыг хичээн ажиллаж байна. Хөгжилт хөтлөх авто болон төмөр замын бүтээн байгуулалтаа цаашд улам эрчимжүүлж бүх төрлийн тээврийг олон улсын жишгтэй хөл нийлүүлэн хөгжүүлэхэд цаашд онцгой анхаарч амжилттай улам ахиулахын төлөө хичээн зүтгэж ажиллах болно. Анхаарал тавьсанд баярлалаа.